За явсан шүү. За номер 3 авлаа. Боё DJ хайд. Бидний дээрээс боё на. Шинэ маваа амгаад хоёр шигтэй. Их бин дээр дахиад дөрөв нэг. Их бин дээр дахиад байгаа. Наа хоёр чинь запас нь. Тэгэхээр хайцганд бол өөр юм байна. Хайцганд болохоор тэгээд нэг юм номнууд л андаа зүгээр хэрэг болгоо юм. Тийм хөр жижиг хайцгатай юм. Ийм жижиг. За тэгээд Ойлгоо. Я ийм байна да. DJI. Энэ линзний cover нь гоё хэлцээс санагдаж байна тий. Тэгээ нэг чинь баг ингээд цүнхлээр ингээд явсан ч юм. Болчих жоо. Тийм байгаа ч. Тий. Өдрлөн. Тэгээ синснүүдтэй хамт бац чинь. За өдрлөн нэг юм. Ийм өдрлөн байна. Тэгээ мессеж үзээдлээ хэр ихтэй хүн хэр юм. Тэгээ дээр уцаад өгтөн. Тэгэхээр гар мартал янз бүрийн эффектийг нь л яг өдөртөө зөвхөн USB Type-C дээр заавал бүрдүүлж бүрдүүлж нэг юм. Жарын ваттын адаптертэй болсон байлээ. Энэ бол нэг хурдан шахах гэсэн үг тийм үү? Тийм нэгэн хурдан шахах гэсэн үг. Энэ бодоц юм шиг. Энэ мамар гоё юм шүү тийм үү? Амархан. Өөрөөр магнитик сорнцтой. Зия. Сэрэ. Хаслтлаад. Дэлхийн хамгийн анхны одоо сансарт ниссэн одоо Нейл Армстронг ч болоо энэ Хаслтлаадын камерыг барьж одоо хамгийн анхны сарны зургийг Хаслтлаадын камераар авч ирсэн. Маш алдартай тийм брэнд байгаа. Тэрний одоо камерт хамгийн одоо үн цэнтэй зүйл нь одоо тэр л юм да. Ер нь Mavic 2-ыг бодвол арайж байгаа тойхон уугүй юу? Гар марна. Аа, ерөнхийдөө Mavic 2-ыг бодвол тийм нэг юу болсон нугаа жижигхэн нарийнхан доо. Аа, ерөнхийн элбэг дүрс бол нэг shark шиг л байгаа. Урдаас нарахаар. Яг одоо энэ хоёр нүднийх юм бол яг нэг shark шиг тийм vertical shot ингээд wide angle гэж. Тий. Энэ нөгөө удаан барьдаг батарей гэдэг байгаа. Энэ болохоор хэдэн минут гэж байгаа лээ? 45 минут. 45 минут гэж байгаа. Гэтэл яг тэр нь бол яг нисгэр бичлэг хийгээд бас нөгөө салхи малх орчны температур өндөр нам даралт гээд янз бүрээс хамаарал баг авах тийм. Тийм, манай нөхцөлд бол нэг багадаа 5 минут ихтэй бол нэг 10 минут хасагдаж шээ. Аха. Тэгээд нисгэр олон гоё бичлэг ийнэ. Олон гоё зураг авна яг энэ линзээр. Гой санагдаад байгаа. Дуу мөн аягүй гоё хэлчихс тээ. Дуу юу нэг лэн баг болцсон. Зя ийм гоё. Трантаа боллоо. Баярлаа. Баярлаа. Зя гоё юм санаа. Баяр. Тэгээд гоё гоё шин шин технологиг оруулж ирдик бас ингээд залуучуудаа ингээд гоё гоё. Драм сэтгэл танд төрж байгаа юм байна. Хамгийн шуурхай, хамгийн хурдан яг дэлхий дээр нээлт хийгүүд л Монгол орж ирчихэж байгаа шүү дээ. Тэгээ ер нь тэлж байгаа шүү. Тэр нь бол маш гоё. Тэгвэл бид нар ч хуучин болоод тэгээд таснаас нь сарын дараа, хагас жилийн дараа, бүр жилийн дараа ч гэдэг юм авдаг гэсэн юм. Одоо ер нь сервис цаг. Гэхдээ би энэ бол нэлээд жоо хожоо авч байгаа таснаас нь хаш. Аа,
хин зэн гоё гоё. Одоо зүүн мэлж үзэн дээр. За за, за баярлаа. За баярлаа.